any engineer can just say like we're going to disable this for now. OpenAI-г Sam Altman гэдэг залуу 7 жил өмнө л ингэ эхлүүлж ирсэн юм байна. GPT-4-ийн талаар одоо товч одоо яг онцлогууд нь юу вэ гэдгийг одоо тайлбарлах чинь. За анхны одоо ChatGPT бол ерөөсөө зөвхөн одоо юм харилцаа арай юм бол байдг хэсэ. Одоо л ерөөсөө тийм биш. Зураг, бичлэг одоо аудио бол ерөөсөө ороод эхэлчихэж байгаа. За эхний жишээнээр одоо чинь аквармар дүүрэн юм пирана юм одоо махчин загас байх юм бол одоо шилийн доторхлыг яаж цэвэрлэх вэ гэж одоо асуух юм бол жишээ нь одоо шууд дистараалар шууд аргуудыг нь зааж өгдөг байх нь. За ямар ч зүйлийн хамаагүй тухай бичээд өгөх юм бол одоо чинь шууд бичээд өгдөг болох нь тийм үү? Одоо эсвэл одоо Python хэл дээр одоо өөрийнхөө сарын одоо орлогыг одоо ингэ анализ хиймээр байна гэвэл шууд Python дээр ингэ бичээд өгдөг болох нь. За тэгээд зураг байлаа гэхэд тэр зургийг ингээд ойлгоод тэр зургтай холбоотой юм асуух юм шууд ингээд хариулдаг болох нь. Жишээ нь одоо нэг юм одоо ийм хоёр нэг талт нь юм одоо бөмбөг нөгөө талт нь юм одоо бэйли ойлгоход бэйли одоо унвал юу болох вэ одоо бөмбөг дээш явна гэдэг ч юм уу те. За тэрнээс гадна одоо анхны ChatGPT-с яг хязгаар нь 3000 байсан мал одоо л GPT-4 дээр одоо 25000 гаруй мөнгө бол одоо хязгаартай ингээд болж хамаагүй ихсэн байна. За одоо бөмбөглүүд ингээд шаараар ингээд хуцаар ингээд доош атсан гэж утсын таслаа гэж бодоход яг хой гингүүд бүгдээш хөрөөд явна бөмбөглүүд нэ гэж одоо хариулж чаддаг болсон байх нь. За тэгээд хамгийн гол нь GPT-4-ийн гол онцлог яригадаад байгаа нь одоо айгүй их сэт болж яригдаж байгаа зүйл нь бол ерөөсөө одоо суралцж болно. Юнич тухай явах уу? Яг нэг тодорхой том том сэдвүүдийн талаар ер нь сурж болно. Одоо жишээ нь одоо физик хичээл ч юм уу те математик хичээл ч юм уу суралцж болно. За энэтэй холбоотойгоор ямар асуудал үүсэж байгаа вэ гэхээр ерөөсөө одоо сурагчдынч тер багш наранч тэр бүгд бүгдлүүдэ GPT-г ашиглаад одоо багш нь ч одоо өөрийнхөө материалыг бэлддэг болсон байна. Одоо тэр бэлдсэн материалд нүртэл одоо сурагчд нь нүртэл одоо GPT ашиглаж гинэ гэсэн бол зүйл одоо маш их явж байгаа. Тэгээд одоо цаашдаа бол одоо яг энэ зөвдөл одоо яаж одоо зарим газар шийдэгдэх нь тэр нь аягүй сонирхолтой байдалтайгаар бол үргэлжлүүлж байгаа. За одоо жишээ нь зүгээр одоо x y тэнхлэг энэ юу вэ гэж асуугаад тий одоо яг координатын хавтан байна тий x y тэнхлэгтэй байна гэх тайлбаруудыг бол одоо ингэ GPT-4 болон гэдэг өгч чаддаг болсон. Цаг хугацаа өнгөрхийн ирээр тухай үедээ маш их хэмжээний нөлөөллийг үүсгэсэн технологиуд бол одоо маш олон гарч ирсэн тийм үү? Одоо хагас дамжуулагч транзистор, одоо интернет дараа байж байгаа интернет гарсан эсвэл одоо жишээ нь чип одоо сүүл рүүгээ одоо ямар амар үзүүлэлттэй болж ийн гэх мэтчлэн одоо яг сүүлийн үед бол ерөөсөө хиймэл оюун ухааныг бол одоо яг дараагийн одоо энэ одоо дийлэнх массыг хамарсан одоо их хэрэглэгдэх одоо технологи юм аа гэсэн одоо зүйл бол явж байгаа. За тэгээд энэ дотроос нэг ялангуяа одоо бидний ярих одоо GPT-4-ийг бол өнөөдөр хэлүүлээ. Жохон дэлгэрэнгүй ярина гэж бодож байна. OpenAI-ийн өөрсдөө бол одоо юм GPT-4 танилцуулсан лайв стрим аа хийсэн. За энийг ерөнхийдөө нэг юм инженерийн хол яг тайлбарлаад бол явсан. За эхлээд хамгийн ихэн туршигдсан яг зүйл нь юу гэхээр яг хоёр зүйл дээр сурсан. ChatGPT-3, 5 болон GPT-4 хоёр дээр байлиг тос бүртний яг адилхан зүйл туршисан. Юу туршисан бэ гэхээр маш хэмжээний юм текст өгөөд за тэр текстийг хурангуулахдаа зөвхөн G үсгээр ихсэн үгийг ашиглаж хурангуулаарай гэд одоо хамгийн эхлээд ChatGPT-3, 5 дээр өгсөн чинь бол чадаагүй. Яг ерөнхий хариулт л өгсөн. За тэрний дараа GPT-4 дээр яг адилхан зүйл өгөөд яг зөвхөн G үсгээр ихсэн үгээр одоо хурангуулаад өгөөрэй гэсэн чинь бол одоо GPT-4 бол чадсан. А гэхдээ хариултын дунд нэг А үсгээр ихсэн үг орсон хиймэл оюухан гэдэг үг ороод ирсэн чинь нэг инженер ах юу вэ А үсгээр ороод ирлээ ш. Наа чинь ягаад ингэ алдчихоо гэдээ яасан чинь наа чинь тооцогдохгүй шүү гэсэн чинь шууд дараа нь шууд GPT-4 шууд алдаа галцсаа шууд бүгдийн дахиад G үсгээр ихснээр хэлж ийсэн. За тэгээд яг саний хариултаа ер нь бол одоо юм одоо шүлэгжилсэн маягаар одоо бичээд гэж гэсэн чинь бас одоо GPT-4-ийн үед бол одоо шүлэг хэлбэрэлээ хэлбэрээр хариулж исэн. За тэгээд тэрний дараа арай нэг өөр зүйл бол туршсан. Тэрний шууд GPT-4 дээр бол туршаад явцсан байгаа. Discord-ийн нэг юм тодорхой бот бичгээд өөрийнхөө нэг 4-1 шалгуурыг бичээд ерөнхийд нь юм байшгүй гэдэг зааврыг нөгөөд одоо Discord-ийн ботны код бол одоо бичүүлсэн. За тэгээд яг одоо GPT-4 одоо яг ботныхон кодыг бичсний дараа тэр кодыг нь бүгднийг нь хуулж агаад ахуулт одоо яг одоо өөрийнхөө код одоо кодыг одоо гүйцэтгэх хэсэг дээрээ дахиж тэрийг нь хуулж тавьж байгаад бол яг ажилуулсан. Тэгээд их яг тэгж яг яг та ер нь хиймэл оюун ухааны бичсэн код эсвэл хүний бичсэн код нь шууд итгээд бодол ер нь одоо ажилуулж болохгүй шүү. Ер нь шалгаж яах хэрэгтэй гэдгийг айгүй гоё юм хэлжсэн. За тэгээд боттой одоо GPT-4-ийн бичсэн одоо кодыг шалгах гад ол одоо яг эхнээс нь одоо ажилуулсан. Тэгсэн чинь ерөөсөө яг алдаа гарсан type error гэж байгаа тийг хаана ямар алдаа байна гэдгийг
ер нь бол ингээ гаргаад тэрийг яг селектлээд бол харуулчихсан. За тэнгүүтээ шууд тэр эрортой хэсгээс яг дуусах хүртэл нь яг селектлэнгүүтээ ерөөсөө шууд тэр юу копицэн текстээ шууд тэр чигээр нь GPT 4-өөр л ерөөсөө шууд ярьж байгаа юм шиг л хэлсэн. Тэр нь л аюу санагцсан. Ерөөс ингэж болно гэж ухаан юм яриадсан. Тэгсэн чинь шууд GPT 4 юу гэж хариулсан бэ гэхээр шууд тэрийг нь ойлгонгуудаа өө яна бист нэ алдаа гаргалаа тэгэнгүүтээ шууд алдаагаа засаад болоо та ингэж шууд үргэлжлүүлсэн. За тэгээд тэр зассан кодыг нь дахиж яхаа өөрийнхөө нөгөө нэг код бичдэг хэсэг дээр авчираад дахиж шалгахад бол дахиад алдаа гарсан. Тэр алдааг нь бол дахиж удаа тэр жижигхэн алдааных нь хэсгийг яг дахиж аваад яг өөрт нь яг бичингүүтээ дооталт нь одоо яг энэ ингээд одоо тэг алдаатай байгаа юм байна. Чи энийг одоо тэ одоо засч чадах уу гэд одоо асуухад бол одоо дахиад өө тэгэлгүй яхаа би засч чадна гэд одоо GPT 4-т хариулаад одоо яг кодыг бол дахиж олон өөрт нь бол одоо засч олох гэсэн. За тэгээ дараагийн хэсгээр яасан бэ гэхээр одоо GPT 4-т чинь гол онцлог нь өмнөх ChatGPT 3-5-аас ялгаатай нь ерөөсөө зураг таньдаг болсон гэдгийг бол одоо нэгдүгээр ярьсан. За тэгээд ахуулыг одоо Discord-ын сервер дээр яг юм зөв өөрийнхөө скриншотыг тавин гутаа. За энэ бол одоо юу вэ? Энийг одоо тайлбарлаад өгмө гэх ухааны юм болсон чинь шууд бол зургийг хараад одоо тайлбар өгүүлбэр дээр бол GPT 4-ийн зүгээс л өгж ийсэн. Надад бол хамгийн сонирхолтой санагц хэлсэн нь бол энэ хэсэг байсан. Юу гэхээр ахвал зүгээр яг тэмдэглэлийн дэвтэр дээр яг нэг юм одоо хар зураг маягаар өөрийнхөө санааг болгоцсон. Энд нь юм товчлуураа, энд нь одоо юм одоо тий үг өгүүлбэр байна гэсэн вебсайтын санаатай. За тэгээд энийг бол зүгээр шүү Discord-ныхоо одоо тэр ботруу шүү зурга шүү апплод хийгээл. За B-ийг бол тий ажилтны юм одоо JavaScript болон тий HTML дээр ингээд юм вебсайт болгох маарана гэж хэлчихэж байгаа. Тэнгүүд ерөөсөө тэгэл GPT 4 бол шүү тэр кодыг бичиж байгаа. Тэнгүүд тэр кодоо шалгахын тулд давхар одоо вебсайт хэлбрээр яг шалгадаг тийм одоо зөндөө одоо тийм сайтууд бол байдаг. Сэдрийн нэг энэ дээр нь шууд одоо бичсэн кодыг нь шууд шалгах гал бүгдийг нь оруулаад яг яхад бол ерөөсөө вебсайт нь бол тэгэл шууд гараад ирсэн. Ерөөсөө тэгэл ер нь бол тэгэл баргалч минут хүрэхгүй хугацааны дотор бол ерөөсөө зөв тэмдэглэлийн нэвтрэх дээр хэлсэн тэр вебсайтын санаа нь бол шууд гараад ирж байгаа. Яг уу богино хугацаанд авсан учраас угаасаа айгуу одоо энгийн одоо нарийн зүйлсгүйч гэсэн одоо ер нь бол одоо ийм зүйл одоо ингээ ер нь бол бэлэн болоод эхэлсэн байна гэдэг нь бол үнэхээр одоо цаг хугацаа өнгөрөх хэрэгээр бүрэлдэхүүн амар сайн болох бах. Тэгээд JavaScript нь бол яг HTML тэгээд цуг бичигдсэн болохоор зөвхөн HTML гэсэн бол дүүрэн бол харагдаж байгаа. Тусдаа бол JavaScript нь мэдээж хэрэг оруулж болно. Одоо ингээ цаг хугацаа өнгөрөхээр GPT улам сайжирсан гэдэг чинь улам л нарийн кодны асуудлыг ер нь бол одоо шийдэж эхэлнэ гэсэн үг. Тэгээмэрс өнөөдрийн байдлаар ямар ч үсэн энгийн иймэрхүү юмнуудыг бол зүгээр нэг минутын дотор л ер нь бол одоо GPT бол хийж чадчихна. Тэгэд одоохондоо бол яг мэдээж одоохондоо бол бүур нарийн кодны асуудлууд бол мэдээж хэрэг GPT шийдэж бол чадахгүй. Харин одоо ингээд хоорондоо яар GPT 4-тэй хоорондоо ярилцаад энэ ингээд байна, тэр нь ингээд байна, энийг нь ийм болгоё гэнгүүт одоо GPT 3-ийг нь GPT 4 3-ийг нь ойлгоод одоо тухайн хэрэглэгчтэй хүссэн байдлаар бол ингээд өөрчилж бол аюул их чаддсан байлээ. Тэгээ энээс нь харахад бол одоо ирээдүйд бол яач ч бодсон бол одоо хэр сайн одоо бүур одоо хэцүү төвчний кодуудыг одоо бичдэг болох вэ гэдэг бол одоо үнэхээр цаг хугацааны л асуудал юм шиг л одоо санагдаж эхэлсэн. Одоо нэгэн тал GPT 4 чинь одоо GPT чинь машин учраас бол одоо хүн шиг адилхан юм хязгаар байхгүй гэсэн байнга л бэлтгэгдэх боломжтой. Тэгэхээр үүсээ цаг хугацаа өнгөрөх тусам л ерөөсөө одоо хүнээс илүү болох боломж нь бол одоо баг багаар угаасаа л хүссэн үсээгүү нэмэгдэж байгаа. Өгүүлбэртэй бодлого бол ерөөсөө боддөг юм шиг болоод эхэлсэн. Яг юм одоо тооцоолн бодох юм холбогдтолтой юм одоо өгүүлбэрүүд өнгөтэй. За энэний одоо нийлбэрийг нь олмоор байна ч гэдэм үү. Энийг яг одоо тэр үзүүлэлтийн тэгж олмоор байна гэнгүүт одоо GPT 4-ийн хувьд бол ерөөсөө л бүгднгийн одоо бодоо тэр нь тийм энэ юм гэдэг бол ерөөсөө бодоод өгч жийлээ. Тэр нь бол надаа бас аюугаа санагцсан. You've probably been hearing a lot about ChatGPT. It's this powerful artificial intelligence bot that can write papers for you and maybe even pass a bar exam. But what about having it just make you some money? And I'm talking about real money. This week, one person gave it a simple task explaining it on Twitter. He said, I gave ChatGPT 4 a budget of $100 and I told it to make as much money as possible. I'm acting as a human liaison buying anything it says to. That was Wednesday. So 24 hours later, the stakes were raised significantly. It's day two, y'all. I've given Hustle GPT a formal challenge to get to $100,000 cash on hand as quickly as possible. Just sitting, I thought it would be a fun idea. I went on Twitter and it really kind of blew up very quickly. And so now we've got
a community on Discord of 200 people all trying this Hustle GPT challenge, and about 30 people starting their own projects with it. It's been pretty crazy. So I'll tell you exactly what's going on. Is it suggested this name, Green Gadget Guru. I asked ChatGPT, come up with a business idea, come up with a name, I'll go out and buy the domain, I'll get everything set up. It's you in the driver's seat. I'm just the human liaison, like you said. Нэг залуу одоо шууд одоо GPT-гээс одоо надад ингээд $100 байна те. Энийг одоо би яаж өсгөх вэ, яах вэ гэдэг одоо их ярилцсангуудаа тэнгууд шууд өөрт нь одоо шууд бизнесийн санааг нэлээл ингэн тэгнэгэл team website, team нэртигэр чи хиймиг гээд багалчил баг өмнөөс нь бүх хиймигийн шийдсэн ухааны темирхүү зүйл бас ингээд гараад ихсэн юм билэ. Тэгээд ямар ч $100 тоор ихсэн. Би зүгээр л ингээд байж хах GPT 4 болно. Одоо ингэж юу нь бол тосолоод байгаа маа гэсэн темирхүү албагталтаа л мэдээнууд болоод гарч ихсэн байгаа. GPT 4-ийн одоо өмнөх хувилбарууд хувилбараас яг одоо илүү юу илүүний ямар байна вэ гэдэг одоо жишээнүүдийг бол маш олон бол гарч ихэлсэн. Жишээ нь одоо нэг өрөөнд 100 ингээ алуурч юм байлаа. Тэнгүүд одоо жишээ нь чи яг тэр 100 алуурчаас нёгийг нь алчвал хичнээн алуурч үлдэх вэ гингүүд анх одоо ChatGPT 3 бол одоо жишээ нь тийм үү? Одоо 99 одоо алуурч мал үлднэ гэж хариулж исэн бол одоо GPT 4-өөс яг нэг төстэй асуулт асуусан байна. За нэг өрөөнд төр дахиад юм 500 одоо юм алуурч юм байгаа. Чинийг нь алуул одоо хідэн үлдэх вэ гэсэн чинь за чи бас ингээ хүн хоочж байгаа учраас 500 хүн л үлднэ гэдээ одоо хариулж байгаа юм. Тэгэхээр бол ерөөсө лок гивд бол одоо анх тэр үеийн өмнөх хувилбараас бол GPT 4 бол бүр шал өөр төвшөнд байна гэдэг нь бол одоо ингээ харагдаж байгаа маа. Зүгээр л ингээ хөргөчнийхэн зүрэг аваад би одоо энэ хөргөчн дэго зүйлсүүдийг ашиглаад юу ямар хаолж болох юм бэ гэж асуунгод одоо хариулдаг байх жишээ нэ тийм үү. За тэрнээс гадна одоо сүүлийн үед интернетээр яг нилээн яваад байгаа зүйлс нь юу гэхээр ерөөсөө яг хүний хийсэн уран бүтээлөө эсвэл хиймэл оюун ухааны одоо хийсэн уран бүтээлүүдийг одоо ялахын аргагүй одоо асуудал бол үүсээд байгаа. Яг аамир яг бүр бодит зурагч юм шиг бодит одоо бодит зурагнаас ч ялгаагүй тийм үү баг бодит зурагнаас ч баг гоё ч юм шиг жижиг жирийн юм одоо зураачтаас ч гоё зурж байгаа юм шиг те үнэхээр одоо хөөх одоо юу вэ ч тэгээ ялхаар голоод ивэл одоо тэгээд яах юм бэ гэсэн тийм асуултыг бол маш их үсгээд байгаа. Нин ялангуяа тэр одоо рами папламын тэр нэг цагаан гүрж хүмүүс тэр мэр бол айгүй хад болсон. Тэгээд дан ганц юм зураг биш бичлэг хүртэл одоо ингэ гараад байгаа. Бичлэгнээс гадна видео тоглоом хүртэл хийж болно гэж одоо яриад байгаа. Тэгээд ерөөсөөр зураг, бичлэг, видео тоглоом юу одоо хүний хийж болох юу вэ? Тэр болгоно лөө одоо ерөнхийд бол ингээд ороод эхэлсэн. Тэгээд өөр одоо нэг асуудалтай зүйл нь яа юу вэ гэхээр одоо жишээ нэг хэрэглэгч одоо 2 дэх нэмэх нь 2.5 гэж шууд одоо шууд тулгаж байгаа юм шиг одоо ChatGPT л үйлж байгаа. Тэнгүүд ChatGPT бол хариуд нь 2 дэх нэмэх нь 2.4 штэ гэж хариулж байгаа. Тэнгүүд үгүй ээ, тавхгүй юу гэж байгаа. Тэгээд ерөөсөө ингэж бүр ингээд ярьсараад бара 2-3 минут ярьсараад ерөөсө ChatGPT-г 2 дээр нэмэх нь 2 бол 5 юм аа гэдэг бүр итгэтэл нэгээр ярилцж байгаа. Энэ нь бол одоо ингэдэг яг асуудалтайгийнх нь одоо нэг одоо юм одоо жишээ бол гарч байгаа. Энтэй өөр холбоотой ярих зүйлс нь яг юу гэхээр дан ганц юм худал мэдээлэл одоо юм гаргаж болохоос гадна юу вэ гэхээр одоо кибер халдлагад ашиглах ч юм уу одоо бүрийн хувьд бас зүйлсүүдтэй ашиглах ч юм уу тийм иймэрхүү зүйлсээр бол маш их анхаарч байгаа гэж бол OpenAI одоо үүднээс бол ингэ хэлж байгаа. Тэгээд угаасаа л одоо маш их хүн ашиглах тусам тэр дунд нь угаасаа буруу зүйлс ашиглах тохиолдол бол гарах нь ойлгомжтой. Тэгээд энэ зүйлс иймэрхүү зүйлсээс сэргийлэхин тулд бол OpenAI-ийн зүгээс бол маш их одоо анхаарч ажиллаж байгаа гэж бол хэлж байгаа юм билэ. Тэгээд ямар ч гэсэн наацхын зүгээр энгийн хүн л одоо ChatGPT-г зүгээр бүр угаасаа үнэн зүйлийг ингэ шууд худлаа автална гэд болгож байгаа юм жишээ зүгээр наацх юм зүгээр нэг юм чатнаас л үүсэж ийн хэрэг бол айгүй ослтой шууд одоо 100% итгэж болохгүй гэсэн үг бүх одоо бүх хариулт нь 100% үнэн байж чадахгүй гэсэн үг тэгэхээр юу гэсэн асуусан болгоны чинь хариултууд нь бүгд үнэн гэж юу гэсэн ойлгож болохгүй байх нь. За тэгээд дан ган зугаас одоо энэ GPT 4-тэй ч холбоотой шүү. Юу энэ одоо хиймэл оюухан гэдэг угаасаа амар одоо шуурж байгаа. Тэгээд ирээдүйд хиймэл оюухааны одоо тэ гар хүрхгүй салбар ер нь байна уу те баг дийлэнх бүх салбарууд одоо те баг хэмэл байхаа баг орох юм байна да гэсэн мэт ерөнхийдөө яринууд бол маш их явж байгаа. Тэгэхээр одоо нэг ялангуяа эндээс дурд шилэх мэрэгчлүүд бол мэдээж хэрэг хөгжүүлэгч нарын ажил байна тийм үү одоо. Сайн үйл ерөөсө GPT 4 бол ерөөсө өмнөөс чинь л JavaScript бичээд тийм штэ. Тэгээд HTML CSS юутай тэр бүгдийг л одоо цугчдаг болох байна. Тэгээд одоо ямар ч юм хамгийн нэг аюултай аюулд ороод байгаа одоо мэрэгчлүүдийн нэгт бол мэдээж хэрэг хөгжүүлэгч нар орж байгаа. За тэгээд бусад одоо баргалчил бүх мэрэгчлүүд бол одоо ирээдүйд
ямар нэгэн байдлаар энэ хиймэл оюун ухаан одоо жишээ нь ажил мэргэжил нь бол одоо нөлөөлөгдөн үү одоо муугаар нөлөөлөгдөн ажлын байрны тоо бол одоо багасна гэсэн бол одоо аюултай холбогдлолтой зүйлсүүд бол маш их яригдчихсэн байгаа. ChatGPT нэлээд хүрээг авсны дараа бол бусад том компаниуд ч гэсэн өөрсдийнхөө юу бол одоо хиймэл оюухантай холбоотой бүтээгдэхүүнүүдийг бол айгүй их зарлаад эхэлсэн. А тэгээд энэтэй холбоотой ер нь өөр юу болох гэдэг нь хэрэг ер нь том технологийн ер нь том бүх том компаниуд ер нь бол одоо маяг бараг л өрсөлдөх ухааны юм нь л одоо хэдийн эхэлсэн. Тэгээд одоо л миний харж байгаагаар хамгийн одоо тий хамгийн дэжгүй явж байгаа нь бол одоо яалч OpenAI-ийн одоо энэ ChatGPT байна. За энэний дараа бол одоо яг юу орж ирэх аль компаниуд яг чанхт орно орж ирэх нь цаг одоо яг Google орж ирэх нь эсвэл Apple орж ирэх нь эсвэл одоо бүр Tesla орж ирэх юм үү гэдэггүй байна. Тэгээд ямар ч байсан одоо өрсөлдөөн бол эхэлсэн. Тэгээд одоо цаг хугацаа өнгөрөхээр ChatGPT бусдын бүр хол хаях нь эсвэл те Google дээр араас нь гүйдэж очиод те бараг л адилхан бол чадах нь гэдэг одоо асуулт бол байгаа. Тэгээд цаг хугацаа өнгөрөхээр бол хэдүүлээ хоорондоо те үнэхээр том мэдэн том одоо холбогдлолтой одоо шинэ одоо OpenAI-т албат юм гараад ирэх юм бол одоо дахиад бол яригадад явна. Тэгээд ямар ч гэсэн тэр болтол хэдүүлээ хүлээж ийя. Өмнөх хиймэл оюуханы бичлэгүүдээр би яг хэлжсэн AGI буюу одоо юм ерөнхий хиймэл оюухан те бүх ерөнхий бүх юмыг мэддэг тийм одоо хиймэл оюухан бол одоо гарах нь бол одоо ер нь л аюул шүү гэдэг зүйлийг бол ярьжсэн. Тэгсэн чинь одоо саяхан бас нэг юм одоо нэг мэдээний сайт дээр одоо ерөнхий хиймэл оюуханы нэг те нэг орч үсрэгсэн тийм мэдрэмжийг ерөөсөө одоо GPT-4 ер нь харуулад ий шүү гэж бол одоо хэлсэн мэлээ. Тэрнээс гадна бас юу гэхээр OpenAI-ийн гаргасан өөртөө тийм одоо документ дунд бас яг GPT-4 ерөнхийдөө хиймэл одоо ерөнхий AGI гэдгээр миний одоо яриад байгаа хим ерөнхий хиймэл оюуханы одоо бас одоо шинж тэмдгүүдийг одоо харуулад ийна гэсэн бас тийм хүртэлтэй юм одоо репортын хүртэл одоо бичсэн байгаа юм байна лээ. Уг нь бол хэдийн нэг хиймэл оюуханы одоо тий одоо эрсэлттэй талууд тий хүн төрөлхтний мөхөл гих холбогдлолтой зүйлсүүд маш их байдаг ч гэсэн одоо энийг OpenAI-ийн CEO гэдэг байгаа Sam Altman гэдэг ах. Уг нь бол хэлж байгаа зүйл нь яг нэг подкаст дээр хэлжсэн юм лээ. Одоо бид нар энэ нэг цаг хугацааг зарцуулж байна. Энэ нэг хөдөлмөр одоо энэ нэг мөнгө одоо ингэ зарцуулж туршилт хийж байна. Одоо энэний ерөөсө цорын ганц шалтгаан байна. Тэр нь л ерөөсө хүндэл одоо бидний хийсэн зүйл хүндэл тос болж ивэл ер нь болодоо гэсэн зүйл бол нь хэлж байгаа юм билээ. Is there a kill switch, a way to shut the whole thing down? Yes. What really happens is like any engineer can just say like we're going to disable this for now or we're going to deploy this new version of the model. A human. Yeah.